Оройн төргийн үзэгчдийн MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс аймгийн улаан өмсмийн ардын урлагийн наадам зохион байгуулагдлаа. Бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээ үргэлжлэж байна. Дэлхийн байгаль хамгаалах сангаас аймгийн мэргэжлийн хяналтын газарт 30 сая төгрөгийн тоног төхөөрөмж хандварлаа. Улс аймгийн цагдаагийн газраас 2019 оны эхний 5 сарын мэдээллийг танилцууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Ардын урлагийг залуу хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор Улаан өмсмийн ахмадын хороо Улаан өмсмийн засаг даргын тавгын газар хамтран Улаан өмсмийн ардын урлагийн наадмыг зохион байгууллаа. Тус наадам 6 төрлөөр зохион байгуулагдлаа. Улс аймгийн Улаан өмсмийн засаг даргын тамгын газар Улаан өмсмийн ахмадын хороотой хамтран ардын урлагийг хөгжүүлэх залуу хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилгоор жил бүр ардын урлагийн наадмыг зохион байгуулдаг. Энэ жил тус наадам нь уртын дуу бие биелгээ эхэл хуур чөлөөт үзүүлбэр төрлүүдээр зохион байгуулагдлаа. За энэхүү тэмцээн маань ардын урлагийн язгууруулгын наадам эхэлж байна. Энэхүү наадамд одоо 6 төрлөөр үнэхээр ахмадуудаас аваад залуу үе хүртэл бас ирж байна. Сайхан одоо энэ залуучууд бол голцоо сургуулийн насны хүүхдүүд багчууд бас ирж байна. Манай алдарт балганы хөө Чулуунбаатар хүртэл охин хоёрын дагуулад жинхэнэ удам дамжсан нандин өвгөгчээр энийг байх хоёр хүүхдийн дагуулад ирж байна. Ямар сайхан наадам болж байна. Тэгээд баяртай 95 хүндээ увс нутгийн ард иргэд энэ сайхан ариун нандин хадгалж яваа ингэж л гаргахгүй бол бид нэр одоо мартагдаж байгаа шүү дээ. 6 төрлийн наадамд одоо яг тус үрдэн бол эхний нэг 5 хүнтэй ингээ 6 5 30 гэжсэн чинь одоо дахиад 30-аас дээш гараа явчихлаа. 91 л 50 60 хүнтэй л явагдах юм байна. Манай ахмад настуудын гар урлагийн кейсэн битээд өгөөд уртын дуу, ардын дуу гэсэн ийм одоо дайрын уламжилт урлагийг судлах байдлаар өнөөдөр артем ахмадууд зан цугласан урлагийн битээд тавьчихсан. Бид нэр бүгдээрээ дуулж чаддаг мэддэг артемдээ сонирхолтой зорилготой ирсэн энд байж байна. Бидний хөвгд байхад бол бидний ахмад өвгдээс бол найр наадам данд уртын дуугаар эхэлж уртын дуугаан дуулж баясдаг байсан. Тэр юм мартагдаад тэгээ тэрийг одоо нэг уртын дуу дуулдаг нэг яг судалгаагаар нэг суманд нэг 5 6 аймгийн төвөрний аймаг нэг 30 40 хүн байна л да. Тэр хүмүүс нийлээд ингээ холоо байгуулад тэр хүмүүс одоо нэг уртын дуу чинь нэг хүн байна гэхдээ 5 шав сургаад одоо жишээ нь өөрөг өгөө чи нэг 5 шав сургана. Нөгөө 5 шавын сураа цаашаа сургаад ах юм залуу хамаарсан. Хамруул уртын дууг сургуулж биднийг хэд настайг огшин байсан дээр уртын дуугаан сурч илдээсэл гэсэн үднээс байгуулсан гол байга. Энэхүү урлагийн наадам нь үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэх, залуу үеийнхэнд ардын урлагийг өвлүүлэх, үндэсний баялаг болсон ардын дуу бие биелгээг сурталчлах зорилготойгоор зохион байгуулагдлаа. Тус наадамд Улаан өмсмийн 50 гаруй авьяаслаг ард түмэн оролцлоо. Дараагийн мэдээ. Тээврийн цагдаагийн албанаас бага насны хүүхдийг зам тээврийн осолд өртгөөс урьдчилан сэргийлэх зорилгоор бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулсан. Энэ хүрээнд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас 5 дугаар сарын 14-өөс эхлэн бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээг аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. Улсын хэмжээнд хүүхэд өртсөн зам тээврийн осолог хэрэг нас баралт гэмтлийг бууруулах, түүнээс урьдчилан сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээлэл өгөх зорилгоор бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээг тээврийн цагдаагийн албанаас зохион байгуулсан. Улсын хэмжээнд 2019 оны эхний 4 сарын байдлаар хүүхэд өртсөн осолог хэрэг 219 бүртгэгдэж, хэргийн улмаас 11 хүүхэд нас барж 56 хүүхэд хүнд гэмтэл авсныг өмнөх оны мөн үетэй харьцуулахад хэрэг 1.9% нас баралт 2 дахь гэмтсэн хүүхэд 93.1% тус өссөн үзүүлэлттэй байна. Бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээний хүрээнд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас аймгийн хэмжээнд 5 дугаар сарын 14-өөс 6 дугаар сарын 25-ны хүртэл бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээг аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. За, Увс аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас 2019 оны 5 дугаар сарын 14-өөс 6 дугаар сарын 25-ны хооронд бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байна. За, энэ арга хэмжээний хүрээнд маа замын цагдаагийн тасгийн холбооч нар шинжлэн батлагдсан замын хөдөлгөөний дүрм заасан 23.8 заасан суудлын автомашин болон ачааны автомашины бүхээг 10 хүртэлх насны хүүхдийг тухайн хүүхдийн одоо биений онцлог өсөлт тохирсон одоо зориултын нэмэгдэл суудлал буюу одоо хамгаалтын
суудлаар тээвэрлэнэ гэсэн одоо заалтын хэрэгжилтэнд хяналттай байх. За дээрэс нь тээврийн хэрэгслийн уртлын суудлаар одоо зорчигчийн өвөр дээр, жолоочийн өвөр дээр одоо хүүхд тээвэрлж авахыг хориглосон заалтуудын одоо хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллаж байна тасгийн холбоогчд. За иймд нийт иргэд жолооч нарт одоо хүүхд тээвэрлж авахдаа заавал зориулт хамгаалтын суудлаа ашиглах, тээврийн хэрэгслийн уртлал дээр зорчигчийн жолоочийн өвөр дээр хүүхд тээвэрлэхгүй байх зэрэг одоо зөрчил гаргахгүй байх тал дээр анхаарыг гэж хэлмээр байна. Мөн аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас ихтэйд сургуулийн амралт эхлэж байгаатай холбогдуулан хотоос орон нутаг болон орон нутгаас хот руу тээвэр хийдэг нийтийн тээврийн үйлчлэгээний аюулгүй байдалд хяналт тавьж ажиллаж байна. За дээрэс нь одоо Улаанбаатар хотод их сургуулийн одоо хичээлийн цагт дуусаад одоо оюутнууд хөдөө орон нутг руугаа нийтийн тээврээр зорчиж явж байгаа. Иймд одоо манай замын цагдаагийн тасгаас 2019 оны 5 дугаар сарын 20-ны өдрөөс 2019 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн хооронд оюутны тээвэр 2019 нэгдсэн арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байна. За энэ арга хэмжээний хүрээнд тасгийн албаагчдад өдөр бүр одоо хот хооронд нийтийн зорчигч тээвэрлэдэг төмөн нээлтийг хязгаарынхан ач үеийн одоо хувийн хувьцаат компани үйл ажиллагаанд тогтмол хяналт тавьж зорчигч нараа аюулгүй байдлыг ханган ажиллаж байна. Бяцхан зорчигч нэгдсэн арга хэмжээний хүрээнд цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас бага насны хүүхдийн биеийн өвсөлтөд тохирсон зориултын хамгаалтын суудлаа бүс богиносгчийг хэрэглэж байгаа эсэхэд мөн хүүхдийг аюулгүй тээвэрлэж байгаа эсэхэд хяналт тавьж ажиллаж байна. Уран дулаан цаг ирж утаа арилсан хэдий ч Монгол улс агаарын бохирдлыг хизээч мартах ёсгүй гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байна. Монгол улсын агаарын бохирдол дэлхийн дундаж хэмжээнээс 30 дахин их байна. Жилд 2400 хүн агаарын бохирдлоос болж нас бардаг гэсэн харамсалтай тоо гарчээ. Агаарын бохирдлын хүний эрүүл мэнд болон эдийн засагт хамгийн их хор хөнөөлтөө холбол өвлөө үйлрэлд дутуу төрөлт 3.5 дахин нэмэгддэг. Мөн хүүхдийн дундах нийт өвчлөлийн 40% нь уушиг амьсгалын замтай холбоотой байдаг. Тиймээс Монгол улс агаарын бохирдлыг бууруулахын тулд үйлрэл харгалзахгүй анхаарах ёстой хэмээн нэгдсэн улсын байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч анхааруулсан юм а. Нэгдсэн улсын байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс агаарын бохирдолд зориулсан улсын төсвөөс гаргасан зарцуулалтын талаар өнгөрсөн онд судалгаа хийжээ. Судалгаагаар байгаль орчинд ямар хор хөнөөл үзүүлж байгаа эрүүл мэндийн салбарт хичнээн төгрөгийн зардал учруулдаг, өвчний улмаас ажилдаа явж чадаагүй хүмүүсийн хөтөлбөрийн бүтээмж хэрхэн дороотж байна зэрэг олон асуудлыг авч үзсэн байна. Нөөцийг ашиглаж буй байдалтай өөрчлөлт оруулахгүй бол агаарын бохирдолд зарцуулж буй зардал улам нэмэгдэж эцэстээ хүн амьдрах боломжгүй болно гэсэн дүгнэлт гарчээ. Агаарын бохирдлын үндэсний шалтгааныг олж тогтоож улмөргүй алга болгосноор энэ асуудлаас салах бүрэн боломжтой. Монгол улсын засгийн газраас олон арга хэмжээ авч хэрэгжүүлсэн боловч өөр хоорондоо уялдаа холбоогүй системчлээгүй учраас их хэмжээний мөнгийг ямар ч үр дүнгүй зарцуулсан гэдгийг нэгдсэн улсын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч онцоллоо. Агаарын бохирдлыг бууруулахад олон арга хэмжээ авч болох юм. Тухайлбал түүхийн нөөц хэрэглэхгүй сэргээгт хэрчим хүчийг нэмэгдүүлэх, дулаан алдагдлыг бууруулах зэрэг нь хамгийн ихний алхам. Үүнээс гадна хүний хандлагыг өөрчилснөөр 2025 он гэхэд агаарын бохирдлыг болох бүрэн боломжтой талаар мэрэгчлэтнүүд хэлсэн юм а. Зам тээврийн хөгжлийн сайдын хамгаалан мэдээлэл хийж баруун таван аймагт зорчих нислэгийн тасбарын үнийг 30-аас 50% бууруулах боломжтой. Орон нутгийн нислэгийн давтамжийг нэмэгдүүлж байгаа өчигдрөөс туршилтын нислэгүүд эхэлсэн байна. Улаанбаатар Уус Улаанбаатараас Баяулгийн, Улаанбаатараас Ховд, Улаанбаатараас Говьалтай, Улаанбаатараас Завхан чиглэлийн нислэгийн тийз 250 мянгаас 700 мянган төгрөг байна. Энэ үнийг 30-аас 50% хүртэл буулгахаар ажиллаж байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрөлсөх өнгөрөгч сард Ховд, Говьалтай аймагт ажиллах үеэрээ баруун аймагуд руу зорчих нислэгийн тийзний үн өндөр иргэдэд дарамт болж байна гэдгийг хологдох хүмүүст хэлж үнийг бууруулахад анхаарч ажиллахыг үүрэг болгосон гэдгийг зам тээврийн хөгжлийн сайд хэллээ. Эдийн засгийн байнгын хорооны өчигдрийн хуралдаанаар үндэсний статистикийн хорооны 2018 оны үйл ажиллагааны тайланг сонссон бөгөөд тус хорооны дарга ариун заяа тайланг танилцуулсан юм. Үндэсний статистикийн хорооноос статистикийн үйл ажиллагааны бүх үе шатанд чанарын хяналтыг тухай бүртэн тогтмол хийж байна. Орон нутагт анхан шатны статистикийн мэдээ хариуцдаг байгууллагуудын хамтын ажиллагаа мэдээний чанарыг сайжруулах зорилгоор боловсрол, соёл, шинжлэх ухааны, спорт яам, эрүүл мэндийн яамтай хамтран нийслэлийн 5 дөрөг 11 аймгийн 53 сум 307
байгуулгааг 284 байгууллагад хамтарсан хяналт үнэлгээ хийсэн. 2019 онд үлдсэн дүүрэг аймгаар хяналтын ажлыг зохион байгуулж байна. Захиргааны статистикийн мэдээлэл боловсруулдаг яам агентлагуудын үйл ажиллагааны бүх үе шатанд очиж ажилласан болохыг ариун зоё дарга танилцуулахдаа дурдсан юм. Монгол Улсын хүн ам орон сууцны ээлжид тооллого 2020 оны 1-р сарын 8-наас 9-нд шилжих шөнийн дэх цагаас товлон 7 хоног үргэлжлэх юм байна. Уг танилцуулгатай холбогдуулан улсын хурлын гишүүн Их хамгаалан Гарамжаа Оюун Чимэг Баттөмөр Ганбаатар нар асуулт асууж ажлын хэсгээс дэлгэрэнгүй хариулт тайлбар авсан юм. Үндэсний статистикийн хорооны үйл ажиллагаа сүүлийн жилүүдэд ихээхэн хүртээмжтэй. Байгууллагын үйл ажиллагаа сайжирч бодит ахиц дэвшил гарч байгааг гишүүд хэлсэн юм. Цаашид статистикийн тоо мэдээллийг тайлбар дүн шинжилгээтэй шийдэл арга хэлбэртэйгээр боловсруулах нь зүйтэй гэдгийг хэлээд өнөөгийн техник технологийн шийдлийг нэвтрүүлэх ашиглах нь зүйтэй гэдэг байр суурийг гишүүд илэрхийллээ. Цагдаагийн байгууллага 2019 оны эхний 5 сарын байдлаар 246,018 дуудлага мэдээлэл хүлээн авч өгөх хуульд заасан журмын дагуу шалгаж шийдвэрлэжээ. Энэ сард 49,203, хоногт 1,640, цагт 70 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад ирсэн гэсэн үг юм. Энэ хугацаанд улсын хэмжээнд 15,800 гэмт хэрэг бүртгэгдсэн бөгөөд 10,740 буюу 68% нь Улаанбаатар хотод, 5,015 буюу 31.7% нь орон нутагт бүртгэгдэжээ. Гэмт хэргийн гаралтыг өмнөх оны мөн үетэй харьцуулбал нийт гэмт хэрэг 2180 буюу 12.1%-аар, Улаанбаатар хотод бүртгэгдсэн гэмт хэрэг 2643 буюу 19.7%-аар тус буурс нөлөөлөлтөй гарсан байна. Бүртгэгдсэн гэмт хэргийг эрүүгийн хуулийн бүлгээр нь авч үзвэл өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 9595, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 3645 бүртгэгдсэн бөгөөд өмнөх оны мөн үеийнхээс өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 17.9%, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 13.4%-аар тус буурчээ. Дээрх хоёр бүлгийн гэмт хэрэг нь нийт гэмт хэргийн 83.8%-ыг эзлэж байна. Цагдаагийн байгууллага согтууруулах ундаа худалдан борлуулдаг цэгийг гэмт хэрэг үйлдэгдэж болзошгүй эмзэг цэгүүдэд тавих хяналтыг сайжруулах зорилгоор захиргааны чиг үүрэг бүхий албан хаагчдын хүчийг татан оролцуулах, иргэн аж ахуйн нэгж төрийн болон төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулах, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр нэг хором зөв тусгал зэрэг томоохон арга хэмжээ явуулах зэрэг иргэдийн аюулгүй байдлыг хангахад чиглэсэн олон ажил арга хэмжээ зохион байгуулснаар гэмт хэргийн гаралт гудамж талбайд зөнхлөн үлдэгдэг хулгайлах дээрэмдэх зэрэг гэмт хэрэгүүд буурсан эерэг үзүүлэлт гарсан байна. Дараагийн мэдээ. Дэлхийн байгаль хамгаалах сангаас эрүүстэй нутгийн ирээдүйн төслийг 2018 оноос хэрэгжүүлж эхэлсэн. Тус төслийг орон нутагт хэрэгжүүлэхэд нутгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл болон хүрээлэн буй орчныг хамгаалах хууль хүчний байгууллагуудтай хамтран ажиллаж, ажлыг нь дэмжих хүрээнд Дэлхийн байгаль хамгаалах сангаас аймгийн мэргэжлийн хяналтын газрын нэг өрөөг тохижуулж 30 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг гардууллаа. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монголд хөтөлбөрийн газар өнгөрсөн жилээс эхлэн эрүүстэй нутгийн ирээдүйн төслийг хэрэгжүүлсэн байдаг. Тус төслийг Говь Алтай, Баяуулгийн Увс аймагт хэрэгжүүлж байгаа бөгөөд төслийг хэрэгжүүлэгч Дэлхийн байгаль хамгаалах сангаас аймгийн мэргэжлийн хяналтын газарт 30 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг гардуулна өглөө. Мөн хууль хэрэгжүүлэх байгууллагыг дэмжихээс гадна хил хамгаалах байгууллагад мотоцикл дуран GPS гэх мэтийн тоног төхөөрөмжийг гардууллаа. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монголд хөтөлбөрийн газар өнгөрсөн жилээс эхлээд эрүүстэй нутгийн ирээдүй гэдэг энэ төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ эрүүстэй нутгийн ирээдүйн төслийн хамрах хүрээнд бол 3 аймгийн эрүүс бүхий 6 нутгийг хамруулж ажиллаж байгаа. Тэгээд энэ мэдээж эрүүсийг хамгаалах үйл ажиллагаанд бид нар нутгийн иргэдэд түшиглэн, орон нутгийн байгууллагуудад түшиглэн, энэ бүх хүмүүстэй түшиглэж ижил энэ үйл ажиллагаагаа хэрэгжүүлнэ. Тэгээд энэ хамтын ажиллагаа бол бидний ажлын амжилтын хамгийн чухал, амин чухал сүнс байна. Тэгэхээр энэ хамтын ажиллагааны хүрээнд бид нар бол хууль зүйн яамны дэргэд байдаг Монгол улсын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын албаныг зохицуулах албан гэж байдаг. Тэр албатай бид нар маш их нэгт хамтарч ажилладаг. Энэ алба маань бас нөгөө гэмт хэрэгээ 7 хэсэгт хуваацсан. За нэг нь болохоор хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах дэд зөвлөл гэж байдаг байхгүй. Тэгэхээр яг энэ дэд зөвлөлтэй бид нар маш их хамтарч ажилладаг. Тэгээ энэ дэд зөвлөлтэй хамтарч ажилласны үр дүнд одоо манай эрүүс бүхий 3 аймгийн нутаг дээр нөгөө хууль бус хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах дэд зөвлөлүүдийн энэ ажиллагаа яг орон нутагтаа ингээд явагдаж
их эрчимтэй явагдаж байгаа. Тэгээ энэ ажлыг дэмжих үүднээс бид нар энэ 3 аймгийнхаа нутагт нь нөгөө хууль хүчний байгууллагуудын хамтарсан ажлыг эрчимжүүлэх үүднээс одоо энэ хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэгээс үржилсэн сэргийлэх ажлыг зохицуулах ажлын одоо тэр хөдөлгөөнт баг гэдэг тийм ээ тэрийг дэмжих үүднээс энэ сурталчилгаа үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхэд нь ашиг болох ус энэ танхим соён гэгэрүүлэх танхимыг төгсчүүлж өглөө. Дээрээс нь нөгөө багийн гишүүдэд ажилтан дэм болох үүднээс хөдөө гадаа явах энэ үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлэхөөс энэ багаж тоног төхөөрөмжийг өнөөдөр хандуулж байна. Энэ бүх үйл ажиллагаа багцаагаар нэг одоо энэ зөвхөн Увс аймгийн хаануудад бол Увс аймгийн хэмжээнд нэг багцаагаар нэг 30 орчим сая төгрөг болсон. Тэгэхдээ энэ бол зөвхөн энэ Увс аймагт хэрэгжих ажил бас биш. Говьолтой аймагт бас ийм ажлыг хэрэгжүүлэх ёстой. Баян-Улгийн аймагт хэрэгжүүлэх ёстой. Яг тэгэхээр нөгөө манай Ерөнхий нутгийн ирээдүйн төслийн хамрах хүрээний энэ 3 аймагт байдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо энэ хууль хэрэгжүүлэх байгууллагуудын үйл ажиллагааг дэмжихээс гадна бид нар хил хамгаалах байгууллагын үйл ажиллагааг бас дэмжиж байгаа. Жишээлбэл одоо энэ Увс аймгийн нутагт хил хамгаалах албаны бас ажлыг дэмжих үүднээс бид нар зарим нэгэн төрлийн багаж тоног төхөөрөмж тухайлбал мотоцикл, дуурам, GPS гэх мэтийг өгч байгаа. Тийм. Зүгээр сая энэ хэлсэн 30 орчим сая төгрөгийн багаж тоног төхөөрөмжөнд бол ер нь судлаач хүн за дээрээс нь хууль хэрэгжүүлэх үйл ажиллагаагаар хөдөө орон нутагт ажиллаж байгаа хүнд хэрэг болох үуч ер нь бүхэл багаж тоног төхөөрөмжийг багтаахыг зорьсон байгаа. Энд бол майхан, сав, суулга тийм ээ. За дээрээс нь GPS, дуурам бүр нэлийн хүчин чадалтай дуурам гэх мэтийн энэ нэлийн олон төрлийн орчин үеийн багаж тоног төхөөрөмжүүдийг хүлээлгэж өгч байгаа. Одоо баяртай байна. Увс аймгийн гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх салбар зөвлөлийн дэргэд 2019 оны 3 дугаар сард хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх дэд зөвлөл байгуулагдсан. Энэхүү зөвлөлөөс иргэдэд хүрээлэн байгаа орчны гэмт хэрэг зөрчлөөс үрдсэн сэргийлэх ажлыг зохицуулах аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дараагаар ахлуулсан. Цагдаа прокурор мэргэжлийн хилтийн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар зэрэг хүрээлэн байгаа орчны гэмт хэрэгтэй тэмцэх үүрэг чиглэл бүхий байгууллагаас бүрдсэн шүүрхэ баг гарсан. Аймгийн гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх ажлыг хангаж ажиллахад чухал тоног төхөөрөмжийг хандуулж байгаад аймгийн гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх салбар зөвлөлийн гишүүд Дэлхийн байгаль хамгаалах сангийн хамт олонд талархснаа илэрхийллээ. За гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх ажил аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо нэг гол ажил байдаг. Тэгээд сая 3 сард аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэр гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дэргэд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх ийм дэд зөвлөл байгуулагдсан. За энэ зөвлөлийн дэргэд иргэдэд энэ хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг зөрчлөөс үрдсэн сэргийлэх ажлыг зохицуулах ийм шуурхай баг гэж багийн бүрэлдэхүүнийг бол гаргасан байгаа. Тэгээд энэ багийн бүрэлдэхүүний үйл ажиллагааг Дэлхийн байгаль хамгаалах сангаас дэмжиж мэргэжлийн хилтийн газрын нэг өрөөг бол тогтчулж өгсөн. За мөн энэ шуурхай багийн үйл ажиллагаанд зориулж бас 23 орчим сая төгрөгийн одоо тоног төхөөрөмжийг бол гардуулж өгөх энэ үйл ажиллагаа өнөөдөр болж байна. Тэгээд энэ шуурхай багийн бүрэлдэхүүний ахлагчаар бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга, за мөн гишүүдээр бол цагдаа, мэргэжлийн хилтийн газар, байгаль орчны газар, прокурор, за гэх мэт одоо энэ хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгтэй одоо тэмцэх чиглэл бүхий байгууллагуудын төлөөллөг бол оролцуулж ингэж өгсөн байгаа. Тэгээд өнөөдөр бол яг энэ бүрэлдэхүүний үйл ажиллагааг бас энэ зөвлөн туслах, за энэ бүрэлдэхүүний үйл ажиллагааны ажиллах тоног төхөөрөмжийг хүлээлгэж өгөх юм арга хэмжээ болж байна. Тэгээд энэхүү бас боломжийг олгосон, за тоног төхөөрөмж санхүүгийн дэмжлэг үзүүлсэн Дэлхийн байгаль хамгаалах сангийн одоо Ерөнхий нутгийн ирээдүйн төслийн
багийнхантаа бас баярлалаа гэдгээ бас хэлмээр байна. Дэлхийн байгууллага маань дэлхийн байгаль хамгаалах самтай одоо ингээд 2005 оноос хойш ингээд хамтарч ажиллаж байгаа. За манай байгууллага маань хянал шалгалт хийхээс гадна урьдчилан сэргийлэх ажлыг бол бас давхар хийдэг. Мөн аймгийнхаа байгаль орчин аялал жуулчлалын газар, прокурор, цагдаагийн байгууллага гэсэн холбогдох байгууллагуудтайгаа бид нар бол хянал шалгалтын үйл ажиллагааг бол хамтарч бол хийгээд ирсэн. За энэ удаагийн маань одоо тоног төхөөрөмж болно тий ажлын одоо өрөөгөр одоо хангаж байгаа явдал маань бас бид бүхний хувьд бол ажлын уялдаа холбоог бол илүү одоо нэгт болгосон одоо ийм одоо үйл явдал болж байгаа. За дээрх одоо тоног төхөөрөмж болно. Ажлын байрыг маань одоо урьдчилан сэргийлэх ажил хийх одоо байрыг маань дэлхийн байгаль хамгаалах сангаас одоо бүрэн ингэж тохижуулж өгч байгаа маа. Цаашдаа ч гэсэн бид нэр энэ багийн бүрэлдэхүүнд маань яг одоо яг холбогдох ажлыг бол газар дээр нь гүйцэтгэдэг мэргэжлийн ийм баг бол бүрдсэн байгаа. За дээрх багийн бүрэлдэхүүнд маань цагдаагийн газрын эдийн засгийн төлөөлөгч, эрүүгийн төлөөлөгч, байгаль орчин аялал жуулчлалын газрын одоо байгаль орчны хяналтын байгаль орчны чиглэлээр ажилладаг мэргэжлэнгүүд, мэргэжлийн элтийн газрын байгаль орчин геолог уул уурхайн хяналтын улсын байцаагчид, мөн гайлын газар, шүүх шинжилгээний газар, тэгээ аймгийн прокурорын газар гэсэн ийм одоо баг бүрэлдэхүүн бол бүрдсэн байгаа. За бидний энэ баг бүрэлдэхүүн маань цаашдаа одоо ингээд тэгээ байр одоо тоног төхөөрөмжөөр одоо хангаснаар бид нар цаашлаад одоо урьдчилан сэргийлэх ажил одоо байгаль орчны хяналтын чиглэлээр илэрч байгаа зөрчлийг одоо бууруулах тал дээр бид нар хамгийн одоо гол ажил маань бол урьдчилан сэргийлэх ажил байдаг. Зөрчнийг гарсныхан дараа бид нар одоо арга хэмжээ авах бол бас нэг өөр. Зөрчил гарахаас бол урьдчилан сэргийлэх ажлыг одоо ард иргэдэд одоо төлхөө одоо хийх нь одоо зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Энэ одоо баг маань бүрдснээр бол энэ ажил маань цаашдаа бол эрчимжиж одоо зөрчил одоо хэрэг зөрчлийн одоо тооч гэсэн одоо буурах одоо ийм магадaltaй болж байгаамаа. Энэхүү багийн үйл ажиллагааг Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дэх хөтөлбөрийн газраас дэмжиж, мэргэжлийн элтийн газрын нэг өрөөг бүтэн тохижуулж, майхан зөөврийн компьютер, принтер, дэлгэц, зургийн аппарат, дрон, дүрэн, аяны хөнжил, гудас, GPS гэх мэт чинь 19 нэр төрлийн 30 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг өгсөн юм а. MBC-ний ус мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Ус аймгийн цагдаагийн газраас 2019 оны эхний 5 сарын гэмтгэрийн талаар мэдээллийг танилцууллаа. Энэ оны эхний 5 сарын байдлаар аймгийн цагдаагийн газарт 593 гомдол мэдээлэл ирсэн бөгөөд өнгөрсөн оны мөн үеэс 43 нэгжээр буурсан үзүүлэлттэй байна. Дэлгэрэнгүй мэдээллийг тодруулах булангаас хүлээн авч үзсэн үү? Ус аймгийн хэмжээнд эхний 6 сарын байдлаар ус аймгийн цагдаагийн газарт гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 593 гомдол мэдээлэл хүлээн авсан. За үүнээс бол өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол 43 нэгжээр буюу 7.8% бол гомдол мэдээлэл бол өссөн байна. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 272 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үеэс бол 42 нэгжээр буюу 18.3% бол өссөн. За улаан увс аймгийн хэмжээнд 134 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үеэс бол 18 нэгжээр буюу 11.8% бол буурсан. За мөн илрүүлэлт 56.1%-тэй бол өнгөрсөн оны мөн үетэй бол 0.3% бол буурсан. За хүний эрүүл мэндийн халдваргүй байдлын эсрэг гэмт хэрэг 45 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол 17 нэгжээр буюу 27.4% бол буурсан. За юунаас хүнд хохирол санаатай төвчрүүлэх гэмт хэрэг 2 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үеэс 1 нэгжээр бол өссөн. За хүндэтгэл хохирол санаатай төвчрүүлэх гэмт хэрэг бол 1 бүртгэгдсэн л өнгөрсөн оны мөн үеэд бол ижил төвшөнд байгаа. За хүний эрүүл мэндэд хүн хохирол төвчрүүлэх гэмт хэрэг 42 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөн үеэс бол 17 нэгжээр буюу 28.8% бол буурсан. За гэр бүлийн хүчирхэл үйлдэх гэмт хэрэг бол өнгөрсөн энэ онд бол бүртгэгдээгүй байна. Өнгөрсөн оны мөн үеэс бол 100 нэгжээр бол буурсан байгаа. Хөрөөлөн байгаа орчны эсрэг гэмт хэрэг 6 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөн үеэс бол 1 нэгжээр бол өссөн. За илрүүлэлт бол хөрөөлөн орчны эсрэг гэмт хэрэг илрүүлэлт бол өссөн байгаа. За үүнээс хууль бусаар мод бэлтгэж тээвэрлэх гэмт хэрэг 5 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөн үеэс бол 3 нэгжээр бол өссөн. За өмчлөгийн эрхийн эсрэг гэмт хэрэг бол 59 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөн үеэс бол 2 нэгжээр бол буурсан. За үүнээс иргэдийн өмчийн уулгалах гэмт хэрэг 26 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөн үеэс бол 6 нэгжээр буюу 18.8% бол буурсан.
За мал хулгайлах гэмт хэрэг 18 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 1.1-жэр буюу 5.3% бол буурсан. За хүүхэд оролцсон гэмт хэрэг бол 6 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үед бол ижил төвшөнд байгаа. Эмэгтэй хүн оролцсон гэмт хэрэг бол 9 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 5.1-жэр буурсан. За согтгоор үлдсэн гэмт хэрэг 41 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 9.1-жэр буюу 28.1% бол өссөн байгаа. За мөн гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдсэн гэмт хэрэг 9 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 3.1-жэр буюу 25% бол буурсан. За гудамж талууд үлдсэн гэмт хэрэг 15 бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үетэй харьцуулахад бол 4.1-жэр буюу 21.1% бол буурсан байгаа. Гэмт хэрэг бол нийт 134 бүртгэгдээд өнгөрсөн оны мөрний үеэс бол 18.1-жэр буюу тодорхой хэмжээгээр бол гэмт хэрэг буурсан байна. За үүнээс одоо сумдын гэмт хэргийн мэдээг танилцуулахад баруун төрөн сумд бол нэг гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол 1.1-жэр бол буурсан. За бүх мөрөн сумд нэг гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол 5 хэрэгээр бол буурсан. За давс сумд 4 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 2 хэрэгээр бол буурсан. За завхан сумд бол гэмт хэрэг бүртгэгдээгүй байна. Өнгөрсөн оны хагас жилээр бол нэг гэмт хэрэг бүртгэгдсэн байсан. За зүүн говь сумд 2 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол нэг хэрэгээр бол буурсан. За малчин сумд бол 2 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол нэг хэрэгээр буурсан. За наран булаг сумд 4 хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс нэг хэрэгээр бол өссөн байгаа. За үлгий сумд өнгөрсөн оны мөрний үед бол гэмт хэрэг бүртгэдэг байгаа. За энэ жил бол 3 хэрэг бүртгэгдсэн бол 3 хэрэгээр бол өссөн байна. За өмнөгов сумд 2 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол дулаан хэрэгээр бол буурсан. За өндөр хангаа сумд бол 6 хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 4 хэрэгээр бол буурсан. За сагил сумд өнгөрсөн оны эхний 5 сарын байдлаар 8 гэмт хэрэг бүртгэж байсан бол энэ оны 5 сарын байдлаар бол 2 гэмт хэрэг бүртгэж 6 хэрэгээр бол буурсан. Тариалан сумд 6 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол 2 хэрэгээр бол өссөн. За түргэн сумд 10 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 3 хэрэгээр бол өссөн байгаа. За тис сумд өнгөрсөн оны мөрний үед бол 3 хэрэг бүртгэжсэн бол энэ онд бол 10 хэрэг бүртгэж нийт 7 хэрэгээр бол өссөн байна. За ховд сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн бол өнгөрсөн оны мөрний үеэс бол 1 хэрэгээр бол өссөн. Киргиз сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үетэй харьцуулах юм бол 3 хэрэгээр бол өссөн. За цагаан архан сумд 2 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 1 хэрэгээр бол буурсан. За хамгийн их гэмт хэрэг гардаг Улаан сумд энэ оны эхний 5 сарын байдлаар 70 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөрний үеэс бол 12 хэрэгээр бол тус буурсан. За нийт бол сумуудад бол ихэнх сумуудад бол гэмт хэргийн гаралт бол буурсан байгаа. За энэ гэмт хэргийн гаралт бол буурсан байгаа бол цагдаагийн ерхий газрын өрсөлдөн зэрэглэл хилцээс зохион байгуулж байгаа. За мөн нэг хурам. За сар шин. За зөв тусгал. Тэгээд одоо зам тээврийн услаас өрсөлдөн сэргийлэх. Тэгээд энэ нэгдсэн арга хэмжээнүүдийг Өвс аймгийн хэмжээнд бол эрдэмтэд зохион байгуулсан. За мөн Өвс аймгаас бас тодорхой хэмжээний одоо гэмт хэргийн гаралт тийг одоо бууруулахын тулд бас ажил арга хэмжээнүүдийг бол зохион байгуулсан. За онцлох юм бол 5 сард бол малчтын бэлгэний хүртлийн одоо мал хулгайлах гэмт хэрэгээс өрсөлдсөн сэргийлэх анх дахь зөвлөгөөнийг бол Өвс аймагт бол амжилттай зохион байгуулсан байгаа. За ингээ малын хулгайн гэмт хэрэг бол тодорхой хэмжээгээр буурсан. За ер нь цагдаагийн газраас бол цагдаагийн ерөнхий газрын бодлого бол өрсөлдсөн сэргийлэх ажлыг бол эхний тэргуун түвшинд авч үзнэ гэдэг. Өвс аймаг цагдаагийн газраас бол өрсөлдсөн сэргийлэх ажлыг бол энэ одоо дөрөнд иргэд болон аж ахуйн нэгж байгууллагатай хамтран зохион байгуулснаар энэ гэмт хэргийн гаралтууд бол буурч байна гэж үзэж байна.